Nossa. Mano, sans succès, non. Sans succès, c'est l'unité. Ah. On sait que l'on a dit que l'on a dit Монгол улсын засгийн газраас 2021 оны 1-р сарын 8-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн захиргааны ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд нь хэлц хэсэх асуудлыг хууль зүйн байнгын хороо 2021 оны 1-р сарын 13-ны өдрийн хурлаанаараа хэлжлээ. Хууль санаачлагч иргэдээ төрийн байгууллага албан тушаалтанд гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хууль болон захиргааны ерөнхий хуулийн холбогдох зохицуулт нь хууль хоорондын давхцал үүсгэж байгаа тул зохицуултыг нэгтгэх зөвхөн иргэний өргөдөл гомдол гарах эрхийг баталгаажуулсан байсныг өргөжүүлж хуулийн этгээдийн өргөдөл гомдол гарах эрхийг хангах сонсох ажиллагааны мэдэгдлийг шууд өргүүлэх боломжгүй тохиолдлыг шийдвэрлэх захиргааны актай холбоотой зохицуултын 200 утга бүхий томилыг нэг мөр ойлгомжтой болгох ерөнхийлөгчийн баталсан захиргааны хэмжээний актыг улсын их хурлд хөрвүүлж байх иргэдийн төлөөлөгчийн хурлын баталсан захиргааны хэмжээний актыг хянах хугацаа тэдгээрийг бүрдэх эрх бүхий байгууллагад хөрвүүлэх зохицуулт болон нэг мөр хэрэглэхэд хүндрэлтэй ойлгомжгүй хоёрдмол утга бүхий усан зохицуултыг тодорхой болох зорилгоор дээр хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслүүдийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн Б.Инх Баяр ерөнхийлөгчийн баталсан захиргааны хэмжээний актыг улсын хурлд хөрвүүлэх зохицуултын талаар болон засгийн газраас гаргасан улс төрийн шийдвэрийг хэрхэн хянах талаар улсын их хурлын гишүүн С. Бямц цогт иргэн өөрт учирсан хохирлыг гэмбрүүтэй албан тушаалтнаар төлүүлэх зохицуултын хэрэгжилтийн талаар иргэдээс төрийн байгууллага албан тушаалтнаар гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хуулийг хүчингүй болгож тухайн хуулиар зохицуулагдж байсан харилцааг захиргааны ерөнхий хурлд тусгах нь иргэний төрийн байгууллага албан тушаалтнаар өргөдөл гомдол гарах эрхийг дордуулахгүй байж чадах хэсэг талаар тус тус асуулт асуулж хариулт авсан болно. Захиргааны ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх үзэл баримтлалын хүрээнд хэлцгийг дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ захиргааны ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай иргэдээ сорийн байгууллага албан тушаалтанд гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хууль хүчингүй болсон тооцох тухай Монгол улсын их хурлын тухай хуульд нэмэлт оруулах тухай захиргааны хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай зар сурталчилгааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай гаалийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол улсын яамны эрхтэн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай мэдээллийн хил тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нийтийн сонсголын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай олон нийтийн радио телевизийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай татварын ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай шилэн насны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцсэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал түгэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.